cbnu 2017 хоёр хаалгаас хаал хоёр дэйт хоёр хаалттай энэ хаал бол шинэ хаал
бид Чомбогийн кампус дотор ер нь бол яг энэ хэвцаа төрчихсөн. За тэгээ ийшээ энэ зүг рүү бидний хичээл ордог байрууд, бизнесийн сургууль байрладаг. Хөлбөмбөгийн талбай хажуу талд энэ жижиг миний институт хөлбөмбөг, теннис кор, сүсгийн талбай нуудтай. За тэр талбай нуудтай үзэлцгээе. нэг салбар сургууль ойролцоогоор 3-4 хичээл юм байлтай юм уу гэж ажиглаад. Та ишийн хичээлийн байрууд үзлээ. Та ишийн номын сан. Өршлөөд энэ том номын сантай болсон. За энэ бол ганцаарчлсан болон бүлгийн тэгээ чимээгүй цогтэй нийтийн номын сантай байна. Номын сан байдаг. За одоо ингээд ийшээ хичээлийн байрууд нь. За энд чихэн хүлэмжүүдтэй оюутнууд нь энэ дээр одоо хөдөө аж ахуйн газар тавиад байгаа. Жоохон энэ дээр бас тэгэхээр энэ талбар надтай. За чинь бол энэ. За ийш спортын талбар юм. Спортын талбаас өргөцсөн юм аа. За энэ спортын талбай жижиг миний өсөж юм. Энэ бүх нэгэн спортын хэмжээний эндээ ингээд сургуулийн нийтийн юм. Одоо энд ингээд ойлгохтой бол нэг юм цэргийн үзлэг юм уу? Бие бэлтрийн үзлэг явагдаад байгаа л тай. Өнөөдөр юм хэмжээнд явагдчих. За одоо ийшээ ингээд явахаар энэ ийшээ сасны талбай. А тэр харагдаж байгаа энэ хотын байна. За ингээд хийх юм. Та их сахны талбай ойтны талбай фит байж байгаа юм чи. За энэ ингээс сахны талбай. Ойтнууд нь ингээд спортын ап хэмжээг бүтгэн байгаа. За ингээд чөлөө цагаан юм ингээд. За гар бүмбэг. Thank you.
Good morning. Out of tea and today. Nothing good. I'm not okay. I'm sure also I'm okay. You're a little bit of a little bit. Энэ бол оюутны хөгжүүлэлт бас нэг оюутны бүтээлийг хүмүүс сонирхох бас нэг энэ бас юм сонирхолтой шийдлэн болоо гэж бодож байна. Энэ бас шинэхэн хийгдсэн энэ байгаагүй энд ийм үг бүтээл хийгээд тавьсан. Энийг бол сайхан хийгээд тавьсан. За энэ оюутны коллеж акс энэ ийм хөх юм байгаа. За энэ бол Чомбуугийн музей. Музей. Энэ музейд Чомбуугийн түүхийн соёлын арга хэмжээнүүд бас энд болдог. Энд Чомбуугийн музей аа. За ерөнхийдөө энд ингэж за одоо ингээд ерөнхийдөө Чомбуугийн энэ кампусын баруун хязгаар юу вэ? Ерөнхийдөө юу вэ? За энэ баруун талд нь бас нуур үүдэг. Тэр нуурын хэсэг бол хүмүүсийн чөлөө цаг юм. Энэ бол Чомбуугийн бас нэг амралтын газар. За ийшээ ингээд энэ хэсгээс цаашаа зам энэ дэш ал оюутны гудамж ерөнхийдөө бол яг Монголын хараа зөвхөн оюутны гудамж оюутнууд орой чөлөө цагаар хичээлээ тарсны дараа амттай юм авч идэж найзлаг дөрөө явдаг тийм тэгээд жижиг шопинг хийдэг гол сайхны дэлгүүрүүд жижигхэн тоглоомын газрууд ерөнхийдөө тийм байшаа ингээд за энд ийшээ юу байдг хэлээр энд бас юм хичээлийн юм байрууд байхаас гал ийшээ Чомбуугийн банк гэсэн банк байгаа. Ингээд гал юм байна. Тэгээд ер нь бол оюутан хүнд хэрэгтэй бүхий л одоо юу гэдэг юм багтааж өгснөөр аюултай. Тэгээд бүх зүйл нь бэлэн санаа зовх зүйл байхгүй. Хичээлийн ээж эрдэн сурахта анхаарахын асуудал ойд үүсдэг. Тэгэхээр энэ бол ингээд хичээлээ хийх цагаа өнгөрөө бүхэл юу гэж гэсэн юм бэ? Сонирхолтой кампус. Чомбуугийн сургуулийн кампус бол Солонгостой хоёрт ордог том хэмжээний кампуста нийт 64 байдлагын төлөө ажилладаг. Кампус. Энд ингээд Чомбуугийн банк, кофе шоп, хүүхдийн газар энд байдаг. Дайшаа ингээд
амир санаа та бүхэнд ч бүх хэл сургууль юм гадаад ойлгох болсон. Saya입니다. 일본에서 왔습니다. 제 전공은 기계공학입니다. 잘 부탁드립니다. 안녕하세요. 저는 왕홍란이에요. 중국에서 왔습니다. 저 지금은 23살이에요. 그리고 저 전공은 승무원이에요. 저 승교는 너무 활발해서 친구들 만나고 싶어요. 네, 감사합니다. 선배처럼 다음 군대 뉴트럼인데 그렇게 이게 또 뉴트럼 우리나라는 설렁 사도세 전복 소르골이 어이없네 도로변에 허슬네 것들은 있어 소스케 있잖아 자 이게 어이없네 도로변 이게 데려 왔을 때가 허슬네 것들은 더러워 이때 보고 어이없네 지지근 캠프스 왔으면 이게 누군 더 어이없네 그래서 박트득 자 이게 холын газар руу очихоё. Тийм үгүй хоол газар руу очихоор өдөр бол маш ашигтай. Хоолны танилцуулгыг гаргасан байдаг. Амьдлаар болон солонгосоор энэ хоолын газар нь болохоор өдөрт 3 хоолтой бөгөөд өглөө өдөр оройн хоолтой. Өглөөний бол 7:30-аас 9 цагийн хооронд байдаг. Өдрийн бол 11:00-аас 12:00 цагийн хооронд. Орой бол 12:30-аас 好了，再见。好了，我这边就是说，我们这边就是说，啊，一个我们这边就是说，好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 ，一个我
хаалт хүснэр өөрийн хинжээгээр боловчтой. За ойт дотор байрны төрөн дэсийн байна. Үнийсүү. Баг. Олон зүйлс. Олон салттай байдаг. Тэгээд энэ дээрээс багцгүй гэсэн үг үү? За хаалт дэс дууссан бол үнийс өөрсдөө Я хотел бы сказать, что я хотел бы сказать,
түрүү этник болон дээр тахам ахтай хоол өгсөн болсон. А нөгөө бол нэг хам хөвгөө яг л үүд. Тэгэх атаар нь хүмүүс хэлдэг байна. А муслим үүд шашинтай үүдтэй байдаг. Нэг хэсэг ахам ах хоол гэдэг байгаа. А сай үгийн төгс хоолны үүд боломжтой. Амьдтай үүд боломжтой. Махан хөвгөө байдаа. Кичээд зэрэгтэй босод очих болохгүй байна. Одоогийн байдлаар өнөөдөр хүний тоо хэлцэх болохоо. За ингээд бас нэг давуу тал байна. А хоолынхаа талаар мэдээллийг хичээ өгч болно. Яг нэг асуудал байна. Гүн хүчтэй бэхжилттэй хүмүүс зориулаад олноос хэлэлт өгье. Хүчтэй бэхжилттэй хүмүүстэй зориулсан. За энэ хүлийн эрдэнэ сууснаар та саний ордог хаалгаар биш хайгуур нь шууд дотор байрлууга явж орох замлаар гадаа гараад ирэх боломжтой. Ингэснээр энд сурах нөхцөл болоо. Хүмүүсийн амьдралын хөвшөлт сайнэр хэлэлж бүх боломж болцгийг хангасан байдгаа. Энд чинь ингээ хогийн сануудын байршлаа. За баярлаа. Сайн байцгаана уу? Та бүхний өнөөдрийн мэндийг хүргэе. За намайг Эртул гэдэг. Өнөөдөр та бүхэндээ Чомбук их сургуулийн дотор байрны талаарх мэдээллийг хүргэж бэлэн болсон байна. За одоо яг бүгдээрээ дотор байрны төв цэгдэр байна. За эндээс бүгдээрээ дотор байрныхаа кампусын газрын зургийн талаар мэдээлэл дээрээс яг ямар ямар дотор байр хаана байршиж байгааг та бүхэндээ бонхон харуулъя. За 21-6-аас 7-д бол одоо салон соёлын дотор байр байдаг. За 21-5 гэдэг бол 1-5 гэсэн дотроо байшинтай Чамбит буюу яг бидний амьдарч байгаа байшин байгаа. За 21-1 бол энэ үйлчлэхний байшин. За 21-4, 3, 2 эдгээр бол салон соёлын эрэгтэй болон эмэгтэй хуучин байрнууд байгаа. За эндээс бүгдээрээ салон эдгээрүүдийнхаа 21-6-7-оор явцгаая. 21-6-ийн нэг хэсэг давж ирсэн байна. За энд бол оюутнуудын чөлөөт цагаа өнгөрүүлэх тенс дилекний зал гэдэг юм аа. За энэ бол 1-р 5-р хооронд 7-11 цагийн хооронд оюутны үнэмлэхээ хувийн мэдээллийг бүртгүүлж тоглох боломжтой чөлөөт цагаа өнгөрүүлэх боломжтой зал мөн байдаг байгаа. За өнөөдрийн үед бол одоохондоо арай онгоогүй байна. За ямар ч байсан та бүхэнд заалыг харуулъя. За маш тоглоом тухтай цэвэрхэн орчин байгаа. За энд бас давхар яг энэ зааланд бол оюутнуудын ачаа хөрвөлтийг авчирч төвсөн байдаг. Эндээс бол өөр өөрийн гэсэн ачаа авах боломжтой байдаг юм аа. За эндээс бүгдээрээ бидний амьдардаг Чамбит дотор байрлал явцгаая. Тэгээд бүгдээрээ Чамбит дотор байрны гадаа ирсэн байна. За нэгдүгээр байр бол Хөвгүүдийн байр, 2-5 байр бол Октоодын байр байгаа. За тэгээд Чамбит дотор байр маань бол дотроо хоолны газар, дэлгүүр, бичиг хэргийн дэлгүүр, кофе шоп эдгээрийг багтаасан байгаа. За энд дугууны зогсоол байна. За яг энэ Октоодын 2-р байрны доор бол фитнес зал болон хоолны газар маань байдаг. За одоо бүгдээрээ бидний амьдарч байгаа Чамбит 4-р байрны татгшаа орцгоё. За ингээд 4-р байрлуугаа бүгдээр орцгоё. За оюутнууд орохдоо бол бүгд хурууны кодоор оншуулж ордог байгаа. За энд бол оюутны өрөөнүүдийн байршлын мэдээллүүд байна. За ингээд Чамбит 4-р байрны нэг давхарт орж ирсэн байна. За 4-р байрны нэг давхарт бол хувцас суугаалгын газар байдаг. За бүгдээрээ ийш хаарж сонирхъя. Оюутнууд бол бүгдээрээ энд хувцас суугаа боломжтой. За ингээд дотор тоног төхөөрөмж байршлыг та бүхэнд харуул. За дотор байрныхаа бусад мэдээллийг та бүхэнд хүргье.
За энд бол ингээд 24 цагийн харуул хамгаалттай. За тэгээд оюутан бүр 11:50 гэхэд байранд орсон байх ёстой. За бүгд 15 оноотой байдаг. За 11:50-аас хойш хуруугаа оншуулсан тохиолдолд бол оноо хасагдаж явагддаг байгаа. За энд бол оюутнуудын шуудангийн хайрцаг байна. За гадаад оюутнуудын байр учраас олон хил дээр мэдээллийн самбар маань гарсан байдаг. За тэгээд нэг давхрын зохион байгуулалт бол маш тав тахтай. За энд бол телевизэр бас байрсан байгаа. За тэгээд одоо ингээд дотор байрныхаа бусад мэдээллийг та бүхэндээ хэчлэгээ бас дуусгахын алдамд хүргэж байна. За дотор байр маань бол нийтдээ 11 байр байгаа. За манай Чамбит бол нийтдээ 5 байртай. 2009 онд баригдсан шинэ байр байгаа. За анх бол 1965 оны 6 сарын 8-нд хамгийн анхны дотор байр баригдсан. За тэгээд 1984, 2004, 2009 онуудад за бүгд 11 байр маань баригдсан байгаа. За энэ байр маань бол октодын 4, 5, 3 дугаар байр бол ингээд дотроо холбоотой байдаг. За энд бол жишээ нь 5 дугаар байр харагдаж байгаа. Ишээ бол 3 дугаар байр байгаа. Байрны мэдээлэл маань энэ хүрээд өндөрлж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайн байцгаана уу та бүхэндээ өдөр мэндийг хүргэе. Ингээд өнөөдөр бүгд найрамдах Солонгос ард улсын Чумбук их сургуулийн оюутны дотор байрны хоолны газрын төлөө танилцуулга хийж байна. За ингээд оюутны дотор байр нь дээр оршдог байгаа. Хоолны газрын доороо байдаг бөгөөд оюутны жижигхэн кампус болсон маяг нь дөрвөн том оюутны бүтэц багтдаг. За ингээд хоолны газар руу орцгоё. За үгүй хоолны газар руу орохоор өдөр бол хаос ашигтай хоолны танилцуулгуудыг гаргасан байдаг. Айлхар болон солонгосод хоолны газарт нь болохоор өдөрт 3 хоолтой бөгөөд өглөө өдөр оройн хоолтой. Өглөөний хоол нь 7:30-аас 9 цагийн хооронд байдаг. Өдрийн хоол нь 11:30-аас 12 хоол. Оройн хоол нь 12:30-аас 19 цагийн хооронд байдаг. За тэгээд хоолны газартай нэг тухай урууны гээг оншуулдаг байна. Энэхүү урууны гээг нь болохоор хоолны татвар байрны байдаг. Хоолны урууны гээг нь бүртгэлд орсон бөгөөд гараа гараа багтдаг. Хоолны хоёр сонголттой байдаг. За нэг нь Солонгос хоолны үндэсний хоол байдаг ба нөгөөх нь болохоор Яншиг гэдэг гадаад оюутнаас үүссэн хоол байдаг. За хоёулын нэгдэх боломжтой бөгөөд хоол хүснээр өөрийн хэмжээгээр боломжтой. За оюутны дотор байрны төрөн байсан юм. Баггүй олон зүйлс олон сонголттой байдаг. Тэгээд энэ дээрээс багцгүй гэсэн үг үү? За хоол идэх дууссан бол энэс өөрсдөө хоол идэх хэрэгтэй гэж бодлоо. За хоол идэх хэрэгтэй. Суух хэрэгтэй. Тэгэхээр энэ хоол идэх за тэгээд хоолн дээр болохоор түрүү ажил хоолн дээр хамхтай хоол өгсөн бол нөгөө бол нэг хамхгүй яг л үүх хатаар нь хүмүүс хэлдэг. Мөслим үү шашинтай үүдэг байхдаа нэг хэсэг хамх хоол гэдэг байгаа. Сай үгийн төгс хоолн үүдэг боломжтой. Амьдралтай үүдэг махан бүхэн байдаа гэмчийг зэрэгтэй босод ачмаг болохгүй байна. Отогон байдсаар өнөөдөр бүхний тоо хэрэгцээгүй байна. За ингээд бас нэг давуу тал байна. Та хоолыгаа талах мэдээллийг хичээ өгч болно. Ямар нэг асуудал байхгүй. Гүн хүчтэй бэхжилттэй хүмүүс зориулах олноос хэрэгтэй. Лифт үү? Хүчтэй бэхжилттэй хүмүүс зориулсан.
За энэ хүлийн эрдэнэ сууснаар та саний ордог хаалгаар биш хайгуур нь шууд дотор байрлууга явж орох замлаар гадаа гараад ирэх боломжтой. Ингэснээр энд сурах нөхцөл болоо. Хүмүүсийн амьдралын хөвшөлт сайнэр хэлэлж бүх боломж болцгийг хангасан байдгаа. Энд чинь ингээ хогийн сануудын төлөв ажиллаа. За баярлалаа.